这还真没中到。자, 어떤 선수 있잖아. 자, 여러 유스티 15 минутаар өчигдөр Азийн зах зээлд саарал дэвсгэр дээр харагдаж байна. За, бидний стратегэр бол энэ урах үед сэлдэх ёстой. За, энэ манай Азийн зах зээлийн доожор олыг яг мөрөгсөн. Азийн зах зээлийн доожор бол 27-33 төр ирж мөрөгсөн. За, эндээс дараагийн захиалга бол эргэж ойх эсвэл сэтлэх үеэр орох ёстой. За, эндээс эргэж ойрно гэсэн тохиолдолд эргээд 100 орчим пипер өссөн байна. Өсөж гарч ирээд өнөөдрийн Азийн зах зээлийн доожор олыг дороос нь мөрөгсөн байдалтай. За, өнөөдөр Азийн зах зээл нэгдэхийн өмнө Евро USD дэше 20 орчим пипер өсөж байна. За, өнөөдрийн Азийн зах зээлийн range маань ерөөсө 30 пипэн дотор байна. За, энэ дэстэйш одоо Лондон нэгдлийн өмнөх юм хөдлөн гарч байгаа таа хүм мэдж байгаа хаа. За, паунд өчигдөр Азийн зах зээл мөн дэд хэсгээс доошо Азийн зах зээлийн доожор бол хүртэл 50 пип унаж орж ирсэн. Энэ бол маш сайн явсан. Он хөдөлгөөн эндээс эргэж ойгоод эргэсэтлээд өнөөдөр 1:54 хооронд хүртэлтэй шивчээд өнөөдөр яг энэ тарагдж байгаа хэсэгтэр паунд юусти маань 3 хөл зурчаад тийшээ 10 орчим пипер тийшээ хөдөлсөн. Өнөөдрийн рейндж бол үндсэндээ бас 30 орчим пиптэй байна. За, йенийн хувьд бол 13 хүн пипийн хөдөлгөөн үзүүлсэн байна. Одоо ганш 76 74. За, Австралиуд ерөөсөө өглөөнөөс хойш 60 пип унаж орж ирээд байгаа. За, мөн Азийн зах зээлийн доллар боллоос тийш ойх хөдөлгөөн үзүүлж байна. За, одоо ингээд 6 минутын дараа халуунд гойно. За, тэрний өмнө Евро USD дээр нэг дундын шинжилгээ харагдах юм. Яг одоогийн анш 1:28.56, 1:28.75-аас 1:29-ийн хооронд өчтэй resistance зэг байж байгаа. За, энийг сэтэлсэн тохиолдолд энэ дээдлийн улам болох 1:30.60. За, түүний өмнө доорвол 1:30.00 гэсэн зэг өдрөө дэше өсөх ийм хүчтэй resistance-ийг бол тосч хүлээж байгаа. За, фунтын хувьд за өдрөр харуулсан зургийг за одоогийн энэ шул 1:54.25, за 1:54.40-с 1:55.00 хооронд байгаа энэ бүсийг сэтэлсэн тохиолдолд за Fibonacci 23.6 болох 1:56.00 хүртэл дэше өсөх юм болцоо бол би. За, Fibonacci-гийн ойлыг за энд нэрж нэг мөргсөн, энд орж ирээд мөргсөн. За, 3 дахь мөргөлт маань бол энд хийгдэж байна. За, энэ мөргөлт үл энэ тулсан эндээс за алтны нэг өдрөөр сурж байгаа зураг маань иймэрхүү байдалтай. Одоо ганш 1661. За, 5 дахь өдөр. За, дараагийн нэг дахь өдөр энэ ташуур зурсан шугамлуу эрэх 7 хоногт ороод ирэх бах. За, эрэх 7 хоногоос Фибоначчигийн 38.2 болох 1676-аас сэтлэх юм бол түүний дээр 1700-аас 1729, 1740 хүртэл төч төр системс зэг хүлээж байгаа. За, одоо эндээс эргэж унсан тохиолдолд хамгийн ихний харах хэвээр зэг бол 1618.
За дараа 1580 хүртэл энэ доор тэмдэглэсэн энэ хоёр цэг үлүүлээч байгаа. Тэгэхээр ерөөхдөө бол сүүлийн 4 өдөр дараалж өсчээд байна. За өнөөдөр их чирсэн тээшээ өсөд тусах нь энэ сарлар тэмдэглэсэн энэ бүсийг бол одоо айл нэг тийшээ сэтлэг хөвч үүсэх болов гэж бодож байна. За евро чифтер Ярон зоргоор чи ПФ-ийн савлгаа үссэн. За энд бол евро дагсан хөдөлгөөн харагдаж байна. За австрал доллар хин эсрэг манай холын захиалга хийх хүлээж байгаа энэ өдр өдрөөр шинжилээд явж байгаа хэрэгтэй юм шиг байна. За энэ яг одоо байгаа 79.68 79.93 гэдэг энэ ханш маань бол бас нэлээд хүчтэй эсвэрүүцж байгаа юм. Ханш өлчөд байгаа. За өмнө нь энд мөрөгжсэн. За өмнө нь мөрөгжсэн. За энэ удаа ч гэсэн мөрөө духраад ороод ирж магадгүй харагдчих байгаа. А тэгвэл энэ доороос нь шахаж байгаа энэ ногоонор тэмдэглсэн шугам орж ирж байгаа. За мөн энэ евролуудыг улам дээшлүүлж хийгээд байгаа. За энэ удаагийн евролыг ингэж хийж байна. За тэгэхээр энэ хоёр аль нэг тийшээ сэтлэг хөвч үүснэ. За манад ороод ирэх юм бол хүлээж агаад чухал зүгүүд дээрээ байт хэрэгтэй. За өссөн тохиолдолд эхний элжинд 80-с дээр гарсан тохиолдолд 82 хүртэл явах болцоо бол бий. За евро 9-ийн дундын шинжилгээ. Евро 9-ийн мэн 1 цагаар харж байгаа зурган дээр энэ Ичимоку хөлн дээр ерөөсө ойлгохтой сэтэлж чадахгүй. Лани биер сэтэлж чадахгүй дандаа зураас татаад тэшээ өгсөд явсан харагдчих байна энэ дээр. За одоо энд бол баг зэргийн доошо татсан хөдөлгөөн үсэж байна. Яг одоо энэ татж байгаа цэг бол 1.2850 буюу monthly support 2 гэх нэлийн хүчтэй цэг байгаа. За үүний дор 1.2830 дээр weekly pivot гэсэн нэлийн хүчтэй цэг байгаа. За эндээс хэрв энийг хэрв баг зэрэг дэшээ гараад шалгаад дойсон дэшээ явсан тохиолдолд 1.2900 2950 30 гэсэн чухал цэгөө түлээж байгаа маа дэше явсан тохиолдолд. Гэхдээ энэ дор трикс маань бол уналт заасан төр зуур уналт заасан. Гэхдээ трикси харж яхад баг зэргийн уналтыг нэлийн хүчтэй зааж ирэх гэдэг бол ерөөхдөө уналтын хүч бас богино хугацаанд саарахын тохио. Ерөөхдөө бас өсөлтийн чиг хандлага байж магадгүй. За паунд юустиг хэвд мөн Ичимоку хөлнөөс дэше хэдэд ойгоод гараад ирсэн. Энд одоо сэтлэг хурдлах хийж байна. За эндээс дэше явсан тохиолдолд 1.5490-с 1.5700-ийн хооронд хамгийн ихний weekly pivot-ыг маань тосч авах болно. За энэ дор харагдж байгаа хэрэгс маань нэлээд хүчтэй уналт зааж байгаа боловч ханшийн өөрчлөлт бол ерөөсөө ойрхон пип байна. Энэ бол уналт маш хурдан хугацаанд саарч хүчээ алдахын шинж. За одоо ингээд Лондонд онгоч байна. За Лондон маань энэ дэс үндсэндээ Азийн доо цэгээс бол ойж явах шиг байна. За өмнө өнөөдрийн Азийн цэг зэлийг 17 орчим пипер энд удаа дараа сэтэлж байсан. За энд 1.03 Австрал доллар үстэй дээр 1.0354 1.03 58 103 60. За энэ удаагийнх нь 103 70. За эндээс stop loss-ыг 103 50 дээр тавиад байдаж болох юм гэж бодож байна. Stop loss-ыг бол өмнө Азийн зах зээлийг сэтэлж байсан буюу өнөөдөр Азийн зах зээлийн 20 pp-ийн зээлтэй тавьж байна.
За евро юстиг үед. За өмнө 1.34-өөр сэтэлжсэн эндээс одоогийн ханшид 1.28, 1.28 20 дээр тавиад одоо дагсан байга хийж үтсэж байна. За паундын хувьд бол мөн 25 одоогийн ханш 1.54 1.53 ир дээр стоп лосс таваад баяжч болох юм аа. Эндээс 25 орчим пипин зэт стоп лосс уу тавигдлаа. За тик профит хөвд евро юстиг хөвд. За паунд юстиг хөвд 54 9 55 0-ийн хооронд байна. За еврогийн юстиг хөвд бол 1.29 байна. За нэг паунд юстиг тик профит. За евро юстиг маань 29.00. Нэг цагийн хөдөлгөөн паунд юстэй. За өнөөдөр арилжаа. Үгээр өндөрлөж байна. Оролцсон та бүхэнд баярлалаа.